За яг нөгөө яриад байсан мега төслүүдээс одоо юу нь хэрэгжиж вэ? За оюу толгойн гайгүй болчихж байгаа шиг байна. 14 мега засаг лөө хийдчихлээ. За харин энэ зам тавины сайд чинь тэр нэг боломжгүй гэдээсэн тэр замыг холбоч уу яач вэ? Ямар ч байсан нөгөө энэ Улаанбаатарын төвдөр Улаанбаатарын дундор нэг шатах дэлбэрэх юм явхааргүй болгож байгаа шиг байна. Өөр юу байна? За одоо хувийн гэрчлэлийг дэмжсэн ямар ажлуудыг хийч вэ? Хөвчлөл ер нь явагдав. Юу хөвчлөлтсөн? За өмнө хийсэн ажлууд хаана байна тэр? Одоо банкныхаа хэдэн хувийг хөвчлөн өрнө гэдээсэн тэр явсан уу? За одоо энэ хувьцаа иргэд эзэмших ёстой. Тэр одоо ногдол ашиглаж тарааж байгаа компани байна уу? Говь энэ зэрэг. Тэр санхүүгийн зохицуулах орооны дараа говь юм ярих гал хийх гээл хахад тэрийг үгүйсгээд байх шиг байхыг та сар залуу Ерхий сайд хариулъя. Төрийн өмчт компаниуд дээр хамгийн зөв зарчим бол би сая Узбекистаны мөнгө босгосон зарчим гэж бодож. Яг хөрөнгө оруулалтын багц бий болгоод ашигтай компаниудынхаа тодорхой хувьдыг нийлүүлээд портфолио болгож гаргасан. Тэгээ сая 12 компанид санал явуулсан. Боддог BlackRock, Franklin Templeton Монголыг сонирхож шүү дээ. Би сая Дайланд форум дээр бас давгүй байлаа шүү дээ. Хүмүүс бас Монголыг бас эрүүлэр харж шүү дээ. Монголын шин засгийн газарт итгэж шүү дээ. Тэгэхээр төрийн өмчт компани хөрөнгийг босгох чиглэлээр бол би дэлхийн компанид ажиллана. Тэгээ намар оруулж байна. Тэгэхээр харин бас нэг гадных нэг оруулаад ирлээ гэд ирээлдээд эхлэх үү дээ. Тэрэн дээр нь гам баха сайн хэлэхгүй бол бас ирээлчд их штэ. Босно. Гамбат гүшүүн тодруулъя. Гүйцэж ярилах уу? Ерхий зайд гүйцэж ярилъя. Тэгээд төрийн өмчт компаниуд дээр сая нөгөө Чингис хаан баялагын сан болгосон. Тэгээ сая ингээ оюутлын хэлцээр дээр явж байна. Дээрээс нь таныг би 7 сарын 7-нд засгийн газрын 100 хоног 100 чөлөөлт дээр тайлангаа тавихад урьж байна. Тэрэн дээр бас дэлгэрэнгүй их сайхан ярий. За эдийн засгийн эрхчлөөний хууль 100% хуулийн реформ хийчлээ. Одоо засгийн газар наадмын дараа 5 жилийн цуцгаан зөвшөөрөл 10 болж байгаатай холбогдуулаад эрсдлийн үнэлгийг суурлаад шууд 5 жилийн цуцгаан зөвшөөрлийг 10 жилээр сонгож өгнө. 41-ийн цуцгаан зөвшөөрөл энгийн болж байгаа. Шууд хийнэ. Хувийн хвшлээ дэмждэг шинэ үеийн соёл тогтсоо. Баялаг бүтээгчнэрээ дэмжинэ. Боддоор 100 хоногийн чөлөөлтийг хийсэн. Хиймэл оюунаар тендер явуулна гэж хуульчилсан шүү дээ. Сайн нөө 100 хууль дотор тэрийг явуулнаа. Ер нь хүний оролцоог багасгана. И бизнес амилсан. Ингээ явж байгаа.